Оройн төргийн үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулно. Ахлах 4 сургуулийн түүхтэд 70 жилийн баяр наадам эхэллээ. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар хэлэлцүүлэг манай аймагт хүргэлжилж байна. Төрийн байгууллагын албан хаагчид иргэдэд мэдээллийг нээлттэй хүргэх үүрэгтэй. Бүх сэл сайн улсын аян амжилттай өндөрлөлөө. Он шимлэгийн хамт олон хөгжлийн бэрхшээлтэй 20 иргэнд тэрэгэн цэр бэлгэллээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулно. Эхний мэдээг танилцуулъя. Нэгэн жарны түүхийг бичлэлцэж түүхтэд 70 жилийн ойтойгоо золгож байгаа Ахлах 4-р сургуулийн ойн баярын үйл ажиллагаа эхэллээ. Төрөлх сургуулийнхаа ойн арга хэмжээнд Монгол орны өнцөг болон бүрээс үе үеийн удирдлагууд багш ажилчид төгсөгчид хүрэлцэн иржээ. Баярын нээлтийн ажиллагаа сайхан боллоо. Мянган 1947 онд 2 багш 60 сурагчтай эрдэмний хүү тайлгаа нээж байсан Улаан гомсмын ууган сургуулиудын нэг Ахлах 4-р сургууль 70 намартайгаан золгож байна. Одоогоор тус сургуульд 76 багш ажилтан 874 сурагч ажиллаж амьдарч сурч хүмүүжж байна. Нэгэн жарны илүү түүхийг бичлэлсэн сургуулийн хамт олон түүхт ойгоо өгтөн 70 бүтээч ажил хийж хэрэгжүүлсэн бөгөөд сургуулийн үе үеийн төгсөгчид багш ажилчдын тус дэмжлэг их байсныг сургуулийн захирлын үеэр онцолж байлаа. Өнөөдөр тус сургуулийн он арга хэмжээ аль бие ёсоор эхэллээ. Улаан гомын Ахлах 4-р сургууль боллоо. Үйл ажиллагаа хэлж өргөж явуулж байна. Ингээд төрөлх сургуулийнхаа 70 жилийн ойн мэндчилгээг үе үеийн ахмадууд, нийт төгсөгчид, сурагчид, багш нар болон улс аймгийн нийт хөдөлмөрчдөө 70 жилийн ойн цогтой халуун мэндийг хүргье. За энэ 70 жилийн ойн брэнд манайх өнгөрсөн хичээлийн жилээс эхлээд балан бүтээж ажлын төлөвөө гаргаад ингэж ажилласан. Энэ бүтээж ажлууд маань бас төгсөгчид, үеийн ахмадууд, сурагчид, багш нарын маань хүч дэмжлэгээр өнөөдөр биелэлээ олж бид нар ёслолын арга хэмжээтэй золгож байна. Тэгээд нийт ахмадууд, төгсөгчид та бүхнийг сайхан баярлахыг хүсээрэй. Ахлах 4-р сургуулийн тэртээ 70 жилийн өмнө Улаан гомсмын анхны бага сургууль нэртэй үүсгэн байгуулагдсан цагаас энэ сургуулийг төгссөн төгсөгчдөөс олон арвын алдартан төрөн гарсан байдаг. Сургуулийн ойн баяр гэдэг нь нөгөө утгаараа төгсөгчдөө бахархах үйл явдал билээ. Тус сургуулийн төгсөгчид ахмад багш нарын баярын сэтгэлдээс хуваалцлаа. Би 1972 оны төгсөлт. Тэгээ энэ төгсөлтийн үед бид нар одоо бас л энэ сургуулиас эрдэм өвөрлөж хөрнийхөө зүгүрт оюутан сурагчид зарим нь ажил төрлөг жигнэж гарч байсан. Одоо бид нар 70 жилийн өндөрлөгөөс сургуулиа харж энд хөөрч баярлаж байна. За 70 жилийн хугацаанд бол сургуулиа үнэхээр сайхан хөгжсөн байна, тийм ээ. Сэтгэл өндөр байна. Манай энд бол бидний одоо багш нар, үе үеийн шавнар хүрэлцэрсэн байна. Бид энэтэй баяртай байна. Тэгээд нийт одоо 70 жилийн энэ баярын өдрийг тохиолдуулна. Улс аймгийн нийт хөдөлмөрчид, энэ сургууль сурч байсан нийт оюутан сурагчид, суралцагчид, энд ажиллаж байсан багш хамт олон өнөөдрийн баярын мэнд хүргье. Сайхан байна. 1947 онд анх байгуулагдсанаас хойш үед бол олон сайхан үе үеийн олон сайхан багш нар ажиллаж ирсэн, олон сайхан ажилчид ажиллаж байсан мэдээж хэрэг. Улс их орондоо болоод өөртөө ч гэсэн ер нь улс их орондоо ихийг бүтээсэн олон сайхан шавнырыг төрүүлсэн ийм одоо ачтай буянтай сургууль юм аа. Энэ сургуулийн маань 70 жилийн бол энэ улаан өмчөд бидний бас баяр бахархал юм. Би тэгээд юуны төрөн энэ сургуультай холбоотой, амьдрал ажлын холбоотой, хичээл сургуулийн холбоотой бүх хүнд өнөөдөр одоо сайн сайхныг хүсэж мэндчлээ. Тэгээд манай сургууль би яг миний хувьд бол би 1959 онд энэ сургуульд анх орж суралцсан юм. Манай сургууль нэг 12 жил төвхөнсөн байсан ийм сургууль анх орж байсан 59 онд. 66 онд 7 дугаар анги төгсөөд багшийн сургуульд явж байсан. 18 та тэгээд 69 онд багш болж ирж байсан. Хожимо 1996 оноос хойш энэ сургуультай бас эргэж ирж захирал хийсэн. Яг өөрийн сургуулийн захирал байсан ожилдоо багшаас багшийн сургуулийн томилт авч байсан тэр өрөөндөө ирж сууж хамт олонтой амьдрал ахуйгаа холбох юм сайхан завшаан тохиолдож байсан. Тус сургуулийн он арга хэмжээнд эх орны дөрвөн зүгт ажиллаж амьдарч байгаа үе үеийн төгсөгчид, багш ажилчид, удирдлагууд хүрэлцэн ирсэн байлаа. Дараагийн мэдээг танилцуулъя. Монгол улсын үндсэн хуулиуд тодорхой асуудлаар нэмэлт өөрчлөлт оруулах төслийг улсын хурлын гишүүдээс 2000, 2011, 2012, 2015 онуудад Монгол улсын их хурл тус өргөн мэдүүлж байсан.
Энэ удаагийн парламентын асуудлыг дэмжиж эхний ээлжинд ард түмний саналыг сонсохоор өнгөрсөн 5 дугаар сард анхны зөвлөлдөг санал асуулгыг явуулсан бөгөөд энэ сарын 31-ээс эхэлж Монгол улс орон даяар үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар хилцүүлгийг явуулж эхэлсэн байдаг. Тэгвэл энэхүү хилцүүлэг манай аймагт амжилттай үргэлжилж байна. Монгол улсын их хурлын 2016 оны 45 дугаар тогтоолоор баталсан 2016-аас 2020 оны засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт эрх мэдлийн харилцан хяналттай тогтвортой хариуцлагатай төрийг бий болгохын төлөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг өнөөгийн хэрэгцээ шаардлагыг харгалзан ард түмнээсээ асууж шийдвэрлэн хэмээн тусгажээ. Мөн Монгол улсын их хурлаас зөвлөлдөг санал асуулгын тухай хуулийг 2017 оны 2 дугаар сарын 9-ний өдөр баталсан бөгөөд тус хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 1-1 зааснаар Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 5 дугаар зүйлийн 5-ын 3-ын 3-т заасан асуудлыг улсын их хурл хэлцэн шийдвэрлэх үндэслэл шаардлагыг тодорхойлоход зөвлөлдөг санал асуулгыг заавал явуулахаар хуульчилсан. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах үйл явцад олон нийтийн оролцоог хангаснаар үндсэн хуульд итгэх олон нийтийн итгэл түүний хууль ёсны байдлыг улам бүр нэмэгдүүлэх юм а. Олон нийтийн хилцүүлэг 3 үе шаттай явагдан улсын их хурлын тамийн газраас орон нутгад бүсчилсэн сургалт хилцүүлэг явуулж үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийн талаар танилцуулж гарын авалгаар ханган сургагч багш нарыг бэлтгэнэ. Бэлтгэгдсэн сургагч багш нар нь сумдаа баг бүртээ хилцүүлгийг 2-3 дугаар үе шатыг зохион байгуулах юм. Хилцүүлгийн үр дүнд иргэд Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд 6 багц сэдвийн хүрээнд санал өгнө. Үүнд Монгол улсын их хурл, Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын засгийн газар, төрийн налба, шүүх эрх мэдэл, Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийг нэгж түүний удирдлагын тухай хууль, мөн Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл тусгадаагүй бусад саналуудыг ч өгөх боломжтой гинэ. Энэ төслийн хилцүүлэг бол ерөнхийдөө бол улсын их хурлын үйл ажиллагааг бол нэмэлт өөрчлөлт оруулах, ерөнхийлөгч засгийн газрын үйл ажиллагаа мөн шүүх эрх мэдэл энэ нь төрийн эрх мэдэл хуваарлах зарчмыг тууштай тэнцвэртэй хангахад чиглэсэн өөрчлөлтүүд орсон. Нөгөө талаас бол засаг захиргааны нутаг дэвсгэр нэгжийн хот гэдэг статусыг тодорхойлоход чиглэсэн ерөнхийдөө агуулгын юм өөрчлөлтөөс нөгөө төрийн албан агчдын эрх зүйн байдлыг бол үндсэн хуулиар баталгаажуулах нэмэлт өөрчлөлтийн төсөл байсан. За энэ нөхөө орон даяар хилцүүлэх явцууд бол зөвхөн бас иргэдээс зөвхөн энэ төслөөс гадна насгаад өөрсдийн санаа бодол үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах үндсэн хуулийн асуудлаар ер нь иргэдийн бас санаа бодол бол их гарч байна. Тэрийг бол бид нар бас энэ ажил хүлээж аваад энэ төслийг эцэсэн боловсруулах ажлын хэсэг байгаа л үндээжийн цаг шүнээр ахлуулсан ажлын хэсэг байгаа. Тэр ажлын хэсэгт бол бүгдийг танилцуулах болно. Тэгээ ер нь бол бид нар бол иргэдийн бол санал хүсийг бол чөлөөтэй хүлээж авч байгаа. За иргэд бол их олон санал гарч байна. Манай баг бол одоо ховд баян үйлгийн Увс аймагт ингээд хилцүүлэг зохион байгуулалт Увс аймаг дээр ирсэн байна. Ховд баялаг аймагт бол хилцүүлэг зохион байгуулсан. За ер нь бол иргэдээс бол их олон төрлийн санал гарч байна. Ер нь бол бас одоо ер нь хвчлэн бол одоо нутгийн засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжтэйгээ холбоотой асуудлыг нэлээд хөндөж байна. Сумын засаг даргаыг бол одоо иргэдээс сонгох асуудлыг хөндөж байгаа. Нөгөө талаас бас багийн засаг дарга, сумын засаг дарга ер нь бол энэ томилогдож байгаа сонгогч байгаа албан тушаалт бол тавих шалгуурыг сайн тогтоож өгмөр байна гэдэг саналууд их гарч байна. Тус санал асуулга манай аймагт 15-ны өдөр эхэлсэн бөгөөд баруун зүүн болон төвийн 3 бүс болон зохион байгуулагдаж байна. Тэгвэл өчигдөр өмнө говь сумд баруун бүсийн 6 сумдын хилцүүлэг амжилттай зохион байгуулагдсан байна. Нийтдээ 6 сумын 85 төлөөлөл оролцсон бол өмнө говь сумаас 130 иргэн оролцжээ. Тэгвэл өнөөдөр төвийн 5 сум болох Улаангом, Сагил, Дүргэн, Давст, Тариалан сумдын төлөөллийн дунд хилцүүлэг явагдлаа. Өчигдөр өмнө говь сум зохион байгуулагдсан. Нийтдээ баруун бүсийн 6 сумдын 85 хүн бол энэ сургалтанд хамрагдаж хилцүүлгэнд бол оролцсон. За тухайн сумаас бол 130 хүн одоо үдээс хойш нь ирж хилцүүлэгт бол оролцсон байгаа. За ер нь бол иргэд энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд холбоотой хуулийн төсөл дээр ирж маш их саналаа хэлж байна. Ер нь маш их идэвхтэй оролцож байна. Ер нь ерөнхийдөө гарч байгаа хүмүүсийн одоо хамгийн олон давтагдж байгаа санал нь бол улсын их хурл, засгийн газар, энэ шат шатны одоо энэ хурлын байгууллага, хурлын төлөөлөгч, улсын их хурлын гишүүн гэсэн ийм хүмүүс тэр нь одоо тухайлбал улсын хурлын гишүүнийг эргүүлж татах талаар, одоо хариуцлагын талаар илүү их ярьж байна. За мөн засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн
тухайн хуулийн талаар, за мөн боловсрал, эрүүл мэнд гэсний зүйлүүдийн талаар ер нь энэ үндсэн хуультай оруулж өгвөл яасан бэ? За мөн давтагч байгаа саналын яамдын тоог бол бас анхнаасаа ингээд үндсэн хуультай чиглэлийн чиглэлгийн ингээд тусгаад өгчвөл яасан бэ гэсэн ийм саналууд бол давтагдаж гарч байна. Ер нь үндсэн хуулийг бол бүх хүмүүс, бүх ард түмний хууль учраас бүх ард түмний одоо Монголын иргэн бүрийн үндсэн хуулиас судалж, иргэн бүрийн үндсэн хуулийнхаа хэлэлцүүлэгт санал бодлоо бас ингэж чөлөөтэй ирж хэлж байгаад бас зохион байгуулж байгаа хүний хувьд бол бас баяртай байна. Иргэдийн зүгээс хамгийн ихээр тавьж байгаа санал бол сумдын засаг дарга нарыг иргэдээс сонгодог болох, яамдын тоог зөөлөх, улсын хурлын гишүүнийг эргүүлэн татдаг болох зэрэг асуудлыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд оруулж өгөхийг хүссэн байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар хэлэлцүүлэг баруун туруунд зүүн бүсийн 8 сумдын төлөөллийн дунд үргэлжлэн явагдана. Хөлбөр халамжийн үйлчлэгээний газраас удаа дараа мэдээлэл өгөхөөс татгалзлаа. Төрийн албан хаагч нь мэдээлэл өгөхөөс татгалзсан үед ямар хууль зөрчиж байгаа болон ямар тохиолдолд мэдээлэл өгөх үүрэгтэй талаар аймгийн хууль эрх зүйн даргаас тодруулсан юм а. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулно. За өнгөрсөн даваа гарагт бол одоо хөдөлмөр халамж үйлчлэгээний газар дээр ирж бид өхөн халамжийн даргаас мэдээлэл авах гэсэн боловч мэдээлэл өгөхөөс татгалзсан мэдээллийг бас гаргасан. Тэгэхээр бол өчигдөр буюу мегмар гарагт за тэр одоо мэдээлэл гарсны маргаашин за нэмсрэн даргаас манай телевиз дээр ирсэн байгаа. Тэгэхээр одоо миний одоо мэдээлэл бэлтгэсэн миний хувьд бол мэдээлэл бэлтгэе явуулсан байсан. За хойгоор нь ирж одоо манай ажилтнуудтай уулзсан. За нэлээд одоо ууралсан, ундуудсан янзтай. За ажил хийж байгаа хүмүүсийг ажил хийгээгүй болгож гаргалаа гэсэн ийм байдалтайгаар ирж уулзсан байна лээ. Одоо манай телевизийн болж ийн бошгүй нэвтрүүлгийн одоо даваа гарагт тийм ээ бас иргэдийн зүгээс халамжийн тэтгэмжтэй холбоотой асуудлаар нэлээд үзэж холбогдсон байгаа. Тэгэхээр энэ дээр одоо тайлбар өгөө суухын оронд нэмсрэн дарга ирж одоо манай телевизийн ажилтнууд руу бас ууралж тийм ээ ундуудсан байдалтай хандсан байлээ. За тухайн одоо дарга нэмсрэнгээс бас ирж тайлбар авъя гэж бодсон. За тухайн одоо яг мэдээллийг бас үзэгчдэд хүргэе. Халамжийн тэтгэмжийн одоо 3-4-өр нь ягаад халамжийн мөнгө авч чадахгүй байгаа асуудлаар тодруулъя. За мөн одоо ягаад одоо энэ мэдээлэл өгөхөөс татгалзаад байгаа. Энэ талаар нь бас тодруулъя гэж ирсэн боловч одоо өнөөдрөөс эхлээд тухайн одоо дарга бас амралтаа аваад явсан байна. Тэгэхээр бас телевизийн байгууллага гэдэг бол төр иргэн хоёрын гүүр болж ажилладаг. Энэ ч утгаараа бид бүхэн бас төрийн одоо ажил хэр явагдаж байна. За төрийн одоо үйлчлэгээ иргэдэд маань хэр хүрч байна. За төрөөс одоо иргэд маань ямар үйлчлэгээ одоо боломжийг авах ёстой халамжийн байгууллагаас энэ талаар мэдээлэл бэлтгэх гэсэн боловч за тухайн одоо байгууллагын дарга нар одоо мэдээлэл өгөхөөс татгалзсаар байна. Энийг яагаад үзэгчдэд хүргээд байгаа гэхээр за төрийн албаны ажил бол ийм байдалтай байна. За засгийн газар тийм ээ одоо аймгийн удирдлагууд солигдоод 1 сар биш 1 жил болж байгаа. За халамжийн даргач гэсэн одоо энэ сандал синтедээ суугаад 1 жил болж байгаа. Тэгэхээр одоо нэг хүүхдээр бодвол одоо 1 ой хүрсэн. За яах учраа мэдсэн ийм байдалтай байх ёстой байтал. За өнөөдөр иргэдтэй мэдээлэл өгөх чадваргүй ийм байдалтай сууж байна. Тэгэхээр төрийн албан хаагч одоо бидний зүгээс бол нэг л зүйлийг хэлж байгаа. Төрийн албан хаагчид одоо мэдээлэл өгөхөөс татгалзаж байгаа гэдэг нь за иргэдийн одоо мэд хэргэнд талдаж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр бид бүхэн яагаад ингэж яваад байна гэхээр цаашдаа бол маш олон юм байдалтай тулгарх юм шиг байна. Зөвхөн хөдөлмөр халамж үйлчлэгээний газар биш. За бусад бас байгууллагууд бас ийм байдал гаргаж ирсэн. Тэгэхээр бусад байгууллагын хувьд бол алдаагаа хүлээгээд одоогоор бол мэдээгээ чигт мэрэгчлэнүүдээр мэдээ өгөө явуулж байгаа. Тэгэхээр хөдөлмөр халамж үйлчлэгээний газар бол энэ дээрээ одоо энэ алдаагаа засахгүй бололтой. Тэгэхээр өчигдөр бас манай телевизийн сурвалжлагыг бол цөөнхийн амралт гарч мэдээлэл бэлтгэсэн байгаа. За далмаараа алтан үе одоо сувилийн газар очиж бас мэдээлэл бэлтгэх гэсэн боловч даргаас зөвшөөрөл авах ёстой. За нэмсрэн даргатай тэр хугацаанд бас ярьсан байна лээ. Тухайн одоо мэрэгчлэлт нь тэгээд одоо мэдээлэл өгөхгүй ийм байдалтай буцаасан байна. Тэгэхээр бас нэмсрэн даргын хувьд бас мэдээлэл өгч болохгүй гэсэн юм байр суурьтай байсан болов уу гэж бас энэс бид бүхнээс ойлгож байгаа. Тэгэхээр цаашид бас энэ хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын дарга гэж цогтөчр гэдэг дарга байгаа. Тэгэхээр энэ тал дээр бас ажилтнуудаа, мэрэгчлэтнүүдээ хилцээний дарга нараа бас мэдээлэл өгөх тал дээр нь анхаараач гэж энэ дашрамд уриалмаар байна. Тэгэхээр үзэгчдийн энэ дашрамд бас хэлэхэд за төрийн байгууллагын албан хаагчид телевизийн байгууллагт ийм хүн суртал гаргаж байгаа юм чинь энгийн ард иргэдэд мэдээж
маш их хүн суртал гаргаж иж магадгүй. За тэр даруйд нь бас манай телевизэд хандаж бас мэдээллийг бэлтгүүлэх боломжтой гэдгийг бас энэ дашрамд хэлье. За тэгэхээр бас сүүлийн өдрүүдэд бол төрийн албан хаагчид тиймээ төрийн байгууллагаас бас мэдээлэл өгөхөөс татгалцаар байгаа. Тэгэхээр яг аймгийн засаг намын газрын хууль зүйн хэлцээний дарга Алтангойтой бид өхнөөс уулзч бас энэ талаар тодруулахаар ирээд байна л да. Тэгэхээр яг хуулийн хүрээнд бол төрийн байгууллагуудаас тасралтгүй үйл ажиллагаа явуулах ёстой тийм ээ. Бас иргэдийн мэдээлэлээр хангах ёстой гэсэн ийм заалтууд ерөн хуулийн хүрээнд байдаггүй тийм ээ. Ямар заалтууд байдığım бэ бас үзэгчтэй бас энэ талаар тайлбарлаж өгөхгүй юу? За төрд ажиллаж байгаа төрийн албан хаагч бол өөрийнхөө эрхэлж байгаа үйл ажиллагаатай холбоотой мэдээллийг бол иргэдэд ил тод мэдээлэх ёстой. Заавал байгууллагын удирдлагаас зөвшөөрөл авах ч юм уу. За тухайн байгууллагын нууцтай холбоотой, улсын нууцтай холбоотой бол тэр нь зөв. Гэхдээ өдөр тутмын үйл ажиллагаатай холбоотой мэдээллийг бол төрийн албан хаагч иргэдэд үнэн зөв бодиттой мэдээллийг цаг тухайд нь шуурхаа үзүүлэх юм үүрэгтэй. Төрийн албан хаагчийн эрхэмлэх ёсны зүйл дээр чинь энэ талаар бас дурдсан байж байгаа. Тэгэхээр өнөөдөр зарим байгууллагууд дотоод журмаараа ч юм уу байгууллага дээрээ дагаж мөрдөх ямар нэгэн зохицуулалт хийгээд хэвлэл мэдээллийн байгууллага мэдээлэл авахд хэвлэлийн төлөөлөгч эсвэл тусгаалan бэлтгэсэн мэдээлэл хариуцсан ажилт нь өхөөс бусад тохиолдол бол тухайн төрийн албан хаагч өөрийнх нь үндсэн үйл ажиллагаатай холбоотой болон байгууллагын үйл ажиллагаатай мэдээллийг үнэн зөв бодиттой шуурхаа иргэдэд хүргэж байгаа юм үүрэгтэй байж байгаа. Тэгэхээр бас яг манай телевизэн болж байгаа шүүх нэвтрүүлэгт маш их үзэгчд холбогдож халамжинд итгэмжийн мөнгө өгөхгүй байна гэсэн юм зүйлийг ярьсан л да. Тэгэхээр яг тухайн яг халамжийн хэлцээний дарга нэм сурангаагаас тодруулах гэсэн боловч бас мэдээлэл өгөхөөс татгалцсан. Энэ бас ямар хууль зөрчил үйлдэл вэ? За тухайн байгууллагын нууцтай холбоотой, улсын нууцтай холбоотойгоос бусад тохиолдол мэдээллийг ил тод өгөх ёстой. За саяны тэр тэтгэмжтэй холбоотой асуудал бол иргэд авдаг төрөөс үзүүлж байгаа үйлчлэгээ шат. Тэгэхээр энэтэй холбоотой мэдээллийг тухайн төрийн албан хаагч бол өгөх үүрэгтэй байж байгаа. Тэгэхээр төрийн албан хаагчин байгууллагын нууцтай холбоотой болон дотоод журамдаа заас зөвхөн хэвлэл мэдээллийн ажилтан мэдээлэл өгнө гэсэн залтаас бус тохиолдолд мэдээлэх үүрэгтэй болж тарлаа. Иргэдийн мэдхийг хүссэн мэдээлэлд бүхэл бүтэн аймгийн халамжийн хэлцээний дарга мэдээлэл өгөхөөс татгалзаж суугааг хэний төлөө ажиллаж байгаа гэж ойлгох бай. Халамжийн хэлцээний даргын албыг жил хашиж байж хүүхдийн тэрэгэн цэрэг хэдэн хувийн хөнгөлөлтөд олгодог, жилд хичнээн хүүхэд авдаг талаар мэдээлэл өгсөж байгаа нь ажлаа мэддгүйг нотолж байгаа юм а. Жилд хичнээн хүүхэд тэрэгэн цэрэг олдог. Тэр мөх соёлоо наашрч ես нөгөө нэг сая цаашдаа яриагаа мөх соёлоос авчихгүй миний хайтаа авчих тэхүү халамжийн хэлтс мэдээлэл өгөхөөс татгалзсан ганц энэ биш юм. Удаа дараагийн үйлдэл гаргаж байгаа учраас ийхүү мэдээллийг их сурвалжтай бэлтгэн хүргэснийг үзэгчдэд дуулгах зүйтэй болов. Монгол Ардын ном мөрийн хөтөлбөртөө мэрэгжлийн засгийн газар байгуулж мэдлэгтэй боловсон хүчнээр бага бүрдүүлэн хэмээн уриал лазан гаргаж байсныг арт түмэн мартаагүй. Тэгтэл ийм мэдлэггүй мэрэгчлэтнүүдээс болж иргэд авах ёстой мэдээлэл авч чадахгүй, хүртэх ёстой үйлчлэгээгээ хүртэж чадахгүй байна. Дараагийн мэдээ. Аймгийн Төв номын сангийн дэргэдэх Unlimited клуб элтгэх хурлын Демоспен клубаас санаачилсан Book Sale сайн улсын аян амжилттай зохион байгуулагдсан билээ. Тэгвэл энэхүү аяны хүрээнд цугларсан 400 гаруй мянган төгрөгөөр баруун бүсийн асрамжийн газарт амьдардаг хүмүүст хэрэгцээтэй эд зүйлс, хувцас хэрэгсэл авсныг цүнхэгд байрлах амралт сувилийн газарт нь очиж гардуулна өглөө. Бүгсэл аяныг зохион байгуулахдаа бэлэнчлэг сэтгэлгээ өртөл болгуулгүй хүүхдүүдэд ном цуглуулсан номоо маршлийнхаа талбай дээр 2000-аас 5000 төгрөгөөр зарж борлуулан олсон мөнгөөр ийхүү асрамжийн газар амьдарч байгаа хүмүүст сэтгэлийн тус үргэлээ. Хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын харьяа баруун бүсийн асрамжийн төвд 15-аас 75 насны 20 гаруй хүн амьдарч байгаа юм байна. Жил бүрийн 103 сар асрамжинд байгаа хүмүүсээ агаrast амрааж сувилдаг бөгөөд урд жилүүдэд харихраа амралтанд гардаг байсан бол энэ жил цүнхэгд ашиглалтанд орсон ахмадын сувилыг түшиглэж 3 гэртээгээр 20 хүнийг асар сувилж байгаа нь энэ юм а. За бид нэр энэс өмнө бол дандаа энэ харихраа амралтанд гардаг байсан. Өнөө жил ихлээр энэ цүнхэг гэж юм сайхан байгалийн гүйцэтгэлийн сайхан газарт анхудаага гарч зүсэж байгаа. Бид нэр 6 сарын 5-нд гарч ирээд өнөөдрийг хүртэл байж байна. Энд ирээд 90 жил болгон манай энэ асруулагчд маань байгалийн цэвэр агаар одоо
сайхан сүй тараг цагаан эдэнд ингэж бие боловсруулдаг. Энэ утгаараа бол манайх бол энэ дээрээ одоо 2 сар гарамтай сайхан байна. Бид нар бол одоо 17-8 нас сургуулагчтай 3 ажилчин ингээд нэг ээлжинд ингээд ажилт юм аа. Энэ нийгмийн эмзэг давхраг эмзэг үдгийн хүмүүст ингэж одоо өөрснийхөө сэтгэлээр ингэж үйлчлэж ирж эднэрийг баярлуулж байгаа энэ дүүнэртэй их баярлалаа. Тэгээд маш одоо хэлэх нэг зүйл бол үнэхээр одоо сайхан гэгээлэг нүдээр гэгээлэг сэтгэлээр энэ хүмүүсийг ингэж харж байгаад бол үнэхээр их баяртай байна. Ингээд бол дүүнэртэй сурлагын энэ дээр амжилт хүсье. Өшөө цааш нь одоо ийм хүмүүсийг их баярлуулж олон түмэнд бол маш тустай үнэтэй ийм сайхан ажил хийж сэдэж байгаараа гэж бол би өөрөө хэлэх байна. Ингээд дүүнэртэй маш их баярлалаа. Энийг зохион байгуулагчид маань бэлгээ сонгохоос өмнө асрамжинд байгаа хүмүүс дээр очиж өөртний хэрэгтэй шаардлагатай байгаа зүйлсийг нь асууж сургалан нэр тус бүрээр нь бичиж авчээ. Ингээд үүний дагуу юмаа цуглуулсан байна. Хүн бүрэл өөр зүйл загсан харагдаж байлаа. Зарим нь гутал хувцас загсан бол зарим нь халаасны хөгжим, зарим нь дулаан цамц, зарим нь амттан гэх мэтчлэн өөрсдөө хэрэгтэй зүйлсээ дүү нартаа загчээ. Энэ хүмүүст тэр болгон бэлэг өгөх тохиолдол ховор байдаг нь тэрхүү баярлсан сэтгэлээс харагдаж байсан юм а. Бүгд л та нартай баярлалаа. Сурлагын өндөр амжилт хүсье гэж урам өгч байлаа. Дүүнэр нь одоо таны сонсох дуртай хөгжмийг авч ирсэн байна. Гутал пүүз авч ирсэн байна. Баярлалаа тавинд. Сурлагын өндөл амжилт хүлээе. Баярлалаа. Та бүхэндээ баярлалаа. Сурлагын өндөр амжилт хүсье. Сайхан цамц за ундаа авч ирсэн байна. Баярлалаа. Дүүнэртэн сурлагын өндөр амжилт хүсье. За өнөөдөр амар гоё өдөр байна. Бид нэр 10-нд бүгдээрээ номоо цуглуулад 10 хоногийн дотор ном цуглуулад цуглуулсан номоо зараад өөрсдийнхөө хөдөлмөрөөр ямар ч мөнгө цуглуулахгүйгээр ном цуглуулад ингээд ашиг олоод тэрийгээ ингээд сайн үйлсэд ашиглаж байна гэдэг нь амар гайхалтай зүйл. Бид нар багаасаа ингээд бусдад тусалж бусдын ингээд өөрийнхөө хөдөлмөрөөр олсон мөнгөө бусдад ингээд ямар нэгэн зүйл олгож өгөх нь биднэрт амар сайхан байсан. Бид нэр хамгийн гол нь болохоор бид нэр өөрсдөө энэ зүйлийг хийхэд дуртай байсандаа амар баяртай байгаа. За би Демоспен клубын гишүүн цогж ахлан байна. Тэгээд энэ үйл ажиллагаанд тусалсан бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлье. Аймгийн Төв номын сангийн дэргэдэг хаан лимитэд клуб байгуулагдаад удаагүй ч нийгэмд хандсан олон ажлыг хийсээр ирсэн. Сурагч ахуйц цагтаа мандаалал байна гэдэг ирээдүйд ихийг хийж бүтээхийн эхлэл юм. Мөн элтэг хурлын Демоспен клубын сурагчид ч үе тэнгийн найз нөхдөйгээ хамтран энэхүү аянд идэвхтэй оролцсон байна. Ингээд зохион байгуулагчдын сэтгэлдлийг хүргье. Сайн үлсийн аян зарлаад бүксэл гэсэн юм. Аян зарласан байгаа. Энэхүү аяныхаа хүрээнд одоо улсын бүх ашгаа, зөв ашгаа одоо асрамжийн газар тань зарцуулна гэсэн байгаа. Энэхүү ашиг маань гэх юм бол бид бүхэн одоо 8 сарын 10-нд ном зарж одоо 406,922 төгрөгийн ашиг болсон байгаа. Энэхүү ашгаа бид бүхэн өнөөдөр 8 сарын 15-ндаа ингээд асрамжийн газрын хүмүүстэй нийт 15 гаруй хүмүүст одоо өөрийнх нь авахыг хүсэж байгаа тэр бүх зүйлийг мөн одоо гутал хувцас гэх мэт одоо өөрт хэрэгцээтэй өөрснөө хэрэгэлдэг тийм зүйлийг нь яг одоо газар дээр нь гардуулаад байна. Яг тэгэхээр яг 2-7 хоног өнгөрсөн байна. Тэгэхээр бид нэр одоо энэ ажлынхаа гард гарлаа, хүмүүстэй туслалаа. Тэгэхээр хамгийн сайхан зүйл нь яг одоо ингээд хүмүүстэй туслаа тэр хүссэн зүйлийг аваад өгч явах тэр нүүрэндээ тодорч байсан тэр инээмсэглэл тэр дотор нь байгаа баярлал тэр одоо татаад үнсэх тэр яг үнсэлтийн тэр юу бүгдээр үнэхээр сайхан байлаа. Бүр дотор үнэхээр сайхан онгоогоо явах шиг л тийм сайхан мэдрэмж төрч байна. Дээрэс нь бид хүн одоо ийм бэлгийг өгсөн дахиад энэ хүмүүс баярлж байгаа энэ яг одоо энэ арын багийн хэмбэ ихлээр бидэнд туссан бүх хүмүүс би одоо дүүнэр одоо манай иргэн дөөрнийхэн багш нар аймгийн маань бүх хүмүүс тэр ном худалдаж авсан хандвилсан тэр хүмүүс юм шүү. Тэгээ та бүхэндээ дахин маш их баярлалаа гэж хэлмээр байна. Бүксэл сайн үлсийн аяны үр дүнг бэлгээ хүлээн авч байгаа хүмүүсийн нүдэнд тодорсон аз жаргалын гал инээмсэглэлээс харж болох юм а. Тэдэнд баярлаж дотноор тэрвэрч баярлсан сэтгэлдээ илэрхийлж байгаа нь өнөөдрийн нийгэмд ийм халуун дулаан сэтгэл төрүүлэх зүйл дутаж байгааг илт хийж байсан юм а. Ингээд тус аяныг зохион байгуулсан сурагчид болно тус аянд нэгдэж ном худалдаа авсан сайн санаад хүмүүстэй сайн сайхныг хүсье. Сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай. Дараагийн мэдээ
Нийгмийн хариуцлага ухамсарлагч он шимлэгийн хамт олон байгуулагдсан цагаас эхлэн иргэдийг үнд хөдөлмөргүй шинжилгээнд хамруулах, хэвтүүлж эмчлэх, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг тэрэгэнцрээр хангах зэрэг хүмүүлийн үйлсэд нэгдэж ирсэн байдаг. Тэгвэл энэ удаа 20 хөгжлийн бэрхшээлтэй иргэнд Америк нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн тус бүрэн 375 мянган төгрөгийн үнэ бүхий тэрэгэнцрийг гардуулна гэлээ. Улсын ард түмний эрүүл мэндийн маанад бат зогсож чаддаг он шимлэг нь 2013 онд байгуулагдсан цагаас эхлэн нийгмийн хариуцлага эрхэмлэн үйлчлүүлэгчдтэй олон төрлийн үнд төлбөргүй үйлчлэгээ үзүүлж ирснээс гадна аймгийн хөдөлмөр халамж үйлчлэгээний газартай хамтран хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд тусламжийн гараа сунгасаар ирсэн байгууллага юм а. Тодорхойлбол 2016 онд 80 гаруй өвчтнийг үнд төлбөргүй хэвтүүлэн эмчилж байсан бол 235 өвчтнийг мөн л үнд төлбөргүй үзлэг онцлогоонд хамруулж байжээ. Мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд тэрэгэнцэр таяг суулт үргэх мэт зүйлийг өгч байсан байна. Тэгвэл өнөөдөр нийгмийн хариуцлагын хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд болон том хүнд Америкийн сайн чанарын тэрэгэнцрийг гардуулна гэлээ. Эмэгтэй хүн байна тийм. Эрэгтэй хүн сайн сайхан эрүүлийн хүү өсөж байна гэдэг надад дамжиж байгаа шилээд энэ тэргийн тав учраас гэр бүлийнхаа хүн нүдний эмч он шимлэгийн ерөнхий эмч хүрээсрэнгийн хамтаар он шимлэгийг байгуулаад 4 жилийг өдөж байна. Тэгээд энэ 4 жилийн хугацаанд бас Ус аймгийн ард иргэдийн эрүүл мэндийн төлөө сайн сайхны төлөө бас хамтран ажиллаж ирлээ. Энэ хугацаанд бас он шимлэгээр өнгөрсөн 2016 онд ихт 80 гаруй хүн энэ төлөвлөгөө хүмүүс гэвч шимжлүүлсэн байна. 235 хүн энэ төлөвлөгөө уншилж шинжилгээ хийж өгсөн байна. За мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд бас бид бол тэрэгэнцэр таягийг болсон гэж энэ төлөвлөгөө өгдөгөө. Суултраг эцэрэг. За өнөөдөр бас Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн тус өрн 365 мянган төгрөгийн үнэтэй 20 тэрэгэнцрийг авчираад бас Ус аймгийнхаа хөгжлийн бэрхшээлтэй ард иргэдэд бас бэлэг болгоно өгч байна. Энэ ард иргэдийн төлөө бас гэр бүлийнхаа гинти хамтраны энэ сайн сайхны төлөө бас сэтгэл зүрхээ гаргаж нийгмийнхаа хариуцлага ухамсарлаж ажиллаж байд юм аа. Энэ хүрээндээ ч гэсэн энэ сайхан зуны дэлгэр, энэ намрын сайхан дэлгэр цагт хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань энэ тэрэгэнцэртээрээ суугаад тийм ээ. Гадна гарч нарлах, салхилах юм ажилд бас нэмэр тус болох уу гэж биднээс бас сэтгэлийн бэлэг барьж байгаа маа. Үйл ажиллагаанд бас Ус аймгийн хөдөлмөр харамж үйлчлэгийн гэлцэн мэргэжлэнүүд бас хамтран оролцлоо. Бас энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн судалгааг гаргаж өгсөн бас баярлалаа гэдэг бас хэлээ. Ус аймгийн ард иргэдэд эрүүлийн сайн сайхны хүсье. Ус аймгийн он шимлэг байна тавханд бол олон сайхан боломжуудыг олгоно гэдгийг бас амлая. За энэ тэрэгэнцэр өгч байгаа энэ хүмүүстээ бол ажлын намжилт унш төвөөс өгч байгаа хүмүүстээ бол ажлын намжилт хүсье. Эрүүлийн сайн сайхан мөхний хүсье ярил. Улсын ард иргэдэд эрүүл мэндийн чанартай үйлчлэгийг хүргэхээс гадна ийхүү сайн санааны тусыг эдний хамт олон хийсээр ирсэн цаашдаа ч хийхээр төлөвлөж байгаагаа хэлж байсан юм а. Он шимлэгийн хамт олонд ажлын өндөр амжилтыг хүсье.